Бид Есүс Христэд итгэж, Бурханы хүүхэд болох үедээ Бурханы мөн чанарыг хүлээн авдаг. Тийм учраас итгэлийн амьдрал гэдэг бол хийж болох зүйлс болон хийж болохгүй зүйлсийн жагсаалт гэж битгий эндүүрээрэй. Итгэлийн амьдрал эннээс хавьгүй, илүү агуу юм аа. Библийн тойм тайлбар танд хүрч байна. 2-р Петр 1:8. Петр цовдлогдохын хон өмнөхөн бичсэн энэхүү сүүлчийн захидалда Айсуу Ява салхишургын талаар залуу чуулганд сэрэмжлүүлэг өгсөн байна. Ингэхдээ итгэгчээр бид нар Бурхны үгийг мэдэх нь ямар чухал болохыг, Бурхны үгийг мэдэхгүйгээр бид нар хуурамч сургаалын эсрэг бат зогсоход ямар хэцүү байх вэ гэдгийг илч Петр сануулсан байна. Учир нь Бурхны үгийг мэдснээр бид нар бат зогсох хөдлөшгүй суйртай болж итгэлийн хувьдч төлөвшин хүчрэгжих болно. Үнэндээ итгэлийн амьдрал гэдэг Христ дотор дахин төрөөдөл болчдог зүйл бишээ. Бид нар бас Христийн дотор өсөх ёстой. Тиймээс ч Петр энхүү захидлынхаа хамгийн сүүлийн ишлэлд нэгүүлсэл дотор өсөхтүн гэж тушаасан байна. Бид нар 1-р Петрийн захидлын сүүлчийн ишлэлд үгүйсэнчлэн нэгүүлсэл дотор бат зогсохоос гадна энэ л нэгүүлсэл дотор өсөх ёстой байх нэ. Петр биднийхд ижил үнтэй итгэлийг хүлээн авсан хүмүүст хандан бичгтээ та нар сайн мэдээг хүлээн авсан. Одоо энэ сайн мэдээнийхээ дагуу амьдрах хэрэгтэй гэж сургажээ. Есүс Христ таныг аврахтаа таны гэм нүглийг таны данснаас хасаад зогсохгүй. Өөрийн зөвхт байдлыг таны дансанд нэмсэн. Тийм учраас бид нар энэхүү зөвхт байдлын дагуу амьдрах ёстой. Петр энэхүү захидлынхаа эхэнд уншигчдтай хандаж, нэгүүлсэл ба амар амгалан улам арвжгэ гэж юрүүлсэн байна. Илч нар захидлаа ямагт нэгүүлсэл ба амар амгалан гэсэн дарааллаар бичсэн байгааг та анхаараарай. Учир нь энэ дараалл маш чухал. Бид нар ямагт эхлээд Бурхны нэгүүлслийг мэддэг. Бурхан та биднийг үйлсээр биш, харин Есүс Христэд итгэх итгэлийн минь улмаас нэгүүлслээр аварсан гэдгийг бид нар эхлээд ухаардаг. Ийхүү бид Бурхны нэгүүлслийг хүлээн авсныхаа дараагаар Бурхны ямар амгаланг мэдэрдэг. Ингэж бидний амьдралд Бурхны нэгүүлсэл болон амар амгалан улам бүр арвижин бялхдаг байна. Тэгвэл энхүү сүнслэг нууцын цаана ямар утга санаа агуулагдж байна вэ? Бурхныг болон бидний эзэн Есүсийг мэдснээр гэж Петр энд бичсэн байна. Үнэндээ Христ итгэл гэдэг бол ямар нэгэн шашин бишээ. Учир нь бид Христэд зөвхөн итгэе зогсохгүй. Түүнийг таньж мэдэх ёстой. Есүс Христ үхлээс амилж, Бурхан эцгийнхээ баруун гарталд заларсан. Тэр одоо ч амьд. Тэгвэл амьд эзэн Есүс Христийг таньж мэдэх мэдлэг нь зөвхөн Бурхны үгнээс ирдэг. Ариун сүнс Библиэд бичигдсэн үгсийг авч бидэнд бодиттой болгон ойлгуулж өгдөг. Иймхүү та Есүс Христийг хамгийн дотны хүнээсээ ч илүү таньж мэдж чадна. Та хиндэж хэлж чаддгүй зүйлсээ ч түүнд хэлж чадна. Хамгийн чухал нь Христийг таньж мэднэ гэдэг нь өөрөө мөнх амь гэдгийг ойлгох нь чухал. Тэгвэл Есүсийг таньж мэдхийн тулд бид эхлээд дахин төрөх ёстой байна. 1-р Петрийн 1:23. За ингэснийхээ дараагаар Ариун Сүнс бидэнд Христийн дотор бялхам дүүрэн амьдрах хүчийг өгдөг. Ариун Сүнс бидэнд бурханлаг амьдрах хүчийг өгдөг. Улмаар бид Христийг мэдэх мэдлэгээр дамжуулан бүх талаараа Есүстэй адил болж өсдөг. Иймхүү бид Есүс Христийг хэдий ч нэ гүн гүнзгий таньж мэдэн төдий ч нэ бидний амьдрал бялхам дүүрэн байх болно. Үн цэнтэй гэдэг үгийг Петр хэрэглэх маш дуртай байжээ. Тэр өмнө нь үн цэнтэй итгэлийн тухай өгүүлж байсан болвол одоо бидэнд өгөгдсөн Бурхны үн цэнтэй амлалтуудын тухай энд өгүүлсэн байна. Энэ бүх гайхамшигт амлалтууд нь Есүс Христэд итгэх итгэл болон Есүсийг таньж мэдэх мэдлэг дотор нууцлагдсан байдаг. Бид нар Есүс Христэд итгэж Бурхны хүүхэд болох үедээ Бурхны мөн чанарыг хүлээн авдаг.
Тиймээс ч итгэлийн амьдрал гэдэг бол хийж болох зүйлс болон хийж болохгүй зүйлсийн жагсаалт гэж битгий эндүүрээрэй. Итгэлийн амьдрал эннээс ч хавьгүй илүү агуу байдаг юм аа. Хэрвээ таны зан чанар болон амьдралаас чинь бурханлаг чанарууд илэрч байгаа бол та үр жимсээр дүүрэн байх болно гэдгийг Петр батлан хэлсэн байна. Учир нь эдгээр чанарууд нь таны амьдралд ариун сүнс ажиллаж байгаагийн илрэл. Энэ тухай эзэн Есүс өгүүлэхдээ бидний усан үзмийн мөчөртэй зүйрлээд усан үзмийн мод болох Есүс Христтэй холбогдох ёстой гэсэн байдаг. Тиймээс бид нар үр жимстэй амьдрах боломжтой. Энэхүү үр жимс нь итгэл, эр зориг, мэдлэг, биеэ захирах, төсвөр хатуужил, бурханлаг байдал, ахт үсэ болон үл итгэгчдийг хайрлах хайр зэргээр илэрдэг. Есүс та биднийг үр жимсгүй байлгахыг хүсдэггүй. Харин та бидний амьдралаас арван их үр жимс ургахад хамгаас илүү хүсэн дуртай байдаг юм а. Дараагийн дугаарт бидний итгэл суурилдаг тэрхүү хөдлөшгүй суурийн тухай бид ярилцах болно. Библийн тойм тайлбарыг танд хүргэлээ. Библийн хуудасаар дэлгэрэнгүй судлал хичээлийг та Библийн хуудасаар подкастаар сонсох боломжтой. Бидэнтэй холбогдох утас 8085 99 тэгтэг. Мөн Итгэл радио Facebook хуудасаар холбогдорой.